За, гацуурхан дууны зүүн гарын аккорд. Энэ дуу маань до мажор аккордноос эхэлж байгаа. До мажорын дуу. За, тэгэхээр до мажорт маань до, ми, соль гэсэн гурван өргийг зэрэг дарахаар до мажорын аккорд. 5 дугаар хуруу, 3 дугаар хуруу, 1 дугаар хуруу шүү. За, уг нь ингэж тоглоно, ингэж. Багш нь ингээд та нарт ойлгомжтой болохын тулд ингэж хуруугаа доош нь оруулж байгаа. За, эхний аккорд нь до мажор. Дараагийнх нь соль мажор буюу си, ре, соль, соль мажор. За, соль мажорыг уг нь за харуулаад тахад солиос эхэлнэ. Соль, си, ре, соль мажор ингэж тоглоно. Гэхдээ саяхан до мажортой ойртуулаад энэ солио энэ дээр нь тэгээ си-гээ аваад хүндрэлөөр нь ингээд соль мажор. За, дараагийнх нь аккорд маань фа мажор буюу до, фа, ля. За, мөн фа мажорыг бас яг жинхнээр нь бол фа, ля, до гэж үндсэн өргөөс нь аккордыг тоглодог. За, ингээд саяхаа дуундаа ойртуулаад энэ доогоо энд нь аваад до, фа, ля. За, ингээд энэ гурван аккорд гацуурхан дуунд орж байгаа. За, одоо дууныхаа эхнээс багш нь үгээр нь хэлээд явъя. Жижигхэн гацуурхан өвөл хүйтэн соль мажор байдаг. Тэртээ ойгоос фа мажор гацуурхныг соль мажор гэртээ бид нар авчирлаа. Ахиа тэртээ ойгоос давтъя. Фа мажор тэртээ ойгоос гацуурхныг гэртээ бид нар авчирлаа. За, жижигхэн гацуурхан өвөл хүйтэн байна даа. Тэртээ ойгоос гацуурхныг гэртээ бид нар авчирлаа. Тэртээ ойгоос гацуурхныг гэртээ бид нар авчирлаа. За, баярлалаа.